Хүүхдийн хөгжлийн үед эцэг эх асран хамгаалагч маань хамгийн их анхаарах ёстой зүйл бол эрт үед нь хөгжлийг нь оношлох боломжтой хөгжлийн бэрхшээл, тэгээ мөн зан төлөвийн өөрчлөлтүүдийг нь анзаарч явах ёстой. Хүүхэд бие биеийн дотор оюун ухаан нийгэмшгүй талаас зэрэг хөгжих ёстой. 9 18 сартай хүүхдийг болохоор яг насанд нь тохирсон хэрэглэгдэхүүнээр хөгжлийн хоцрогдол болон хөгжлийг ийм үнэлж явдаг байгаа. Эх хүүхдийн эрүүл мэндийн дэвтэр гэдэг маань хүүхэд ээжээс гарсан үеэс эхлээд хүүхдэд хөтлөгддөг одоо нөгөө эрүүл мэндийн байгууллагад хандсан тухай бүр болгоны бүртгэл тэмдэглэл заавал хөтлөгддөг ийм сайдын тушаалтай ийм ягаан дэвтэр байдаг. Цэнхэр хүрээтэй ийм хуудсан дээр эцэг эх асран хамгаалагч, улаан хүрээтэй энэ хуудсан дээр эмч гээд эцэг эх асран хамгаалагч бол хүүхэдтэйгээ тухай бүр байнга байдаг учраас хүүхдийнхаа үнэлгээг эмчтэй цуг зэрэгцэж хийгээд энийг үзэхдээ эмч энэ дээр эцэг эхийн бөглөсөн энэ хуудсыг харж ич одоо манай хүүхэд үнэлгээ нь ийм шатандаа явж гин гэдгийг эмчтэй цуг хамтран дүгнэж хүүхдийнхаа өсөлтийг цуг хянах ач холбогдолтой юм. Жишээлбэл одоо 1 сартай хүүхэд юм уу 2 сартай хүүхэд гэхэд энэ манай хүүхэд ийм ийм зүйлийг хийж чадах ёстой юм а гэсэн энэ дээр ийм асуумжаараа үнэлэгддэг. Энийг ээж тийм үгүй гэдгээр ингээд уншаад ингээд байхад хоёр буюу түүнээс дээш үгүй буюу чадахгүй гэж байх юм бол энэ хүүхэд тухайн яг насандаа өсөлт нь бас асуудалтай анхаарал татахаар байна гэсэн үг. Хүүхдийнхээ өндөр жинг үзээд биеийн жингийн индексийг тодорхойлоод хөгжлийг үнэлдэг байгаа. Одоо жинлэж хэмжээд өсөлтийг үнэлсэн үнэлгээ нь одоо энэ дээр эмэгтэй болвол ийм улаан бичигтэй, эрэгтэй бол хөх бичигтэйгээр өсөлтийн график нь энэ дээр зурагддаг. 0-аас 1 насны хүүхдүүд бол үзлэхдээ бүрэн хамрагдаад хяналтандаа явдаг бол нэгээс дээш насны хүүхдүүд ганц нэг үг хэлэх, хөлд орох үед эцэг эхчүүд ингээд хөгжил нь хэвийн явагдаж байна гэж ойлгоод тоохгүй орхичдог. Гэтэл яг насанд нь тохирсон ийм үнэлгээг хийх үед хүүхдүүд бас хоцрогдол илэрдэг. Нэг шинж тэмдгийг нь л ажиглаад бусдыг нь үл тоодог. Зарим шинж тэмдгүүдийг нь одоо тоохгүй орхидог. Жишээлэх юм бол одоо манай хүүхэд том болоод зүгээр болно гээд хүлээдэг. Нэг л мэдэхэд ярьдаг болчихно, нэг л мэдэхэд хөлд ордог болно гээд хүлээдэг байгаа. За, хоёрдугаарт нь бол шинж тэмдгийг нь буруу тайлбарладаг. Одоо манай гэр бүл ер нь одоо яриа цөөтэй дуугүй хүмүүс байдаг. Тийм учраас манай хүүхэд ярихгүй байна гэдэг ч юм уу. За, мөн эрт дэлрүүлгийн хугацааг хойшлуулдаг. Өвчнгүй байгаа юм чинь одоо дараа нь үзүүлье, ажлын цаг зав хэцүү байна, эмнэлэгт ч гэсэн цаг олдохгүй байна гэдэг үүднээс ээж аавууд хүүхдээ үзүүлэх цагаа хойшлуулдаг. За, яагаад 18 сартай хүүхдийг сонгож илрүүлэгт хамруулдаг вэ гэхээр 18 сартай хүүхдүүд хамгийн багадаа 10-аас 20 үгний баялагтай байх ёстой. За, тэгээд гүйж харайх, алхах ийм булчингийн хөдөлгөөнүүд хэвшсэн байх ёстой. Ялангуяа энэ сард болохоор аутизмын хүрээний эмгэгүүдийг оношлох хамгийн гол үе байдаг. Энд нь хэл ярианы хоцрогдол болон булчингийн хөдөлгөөний хоцрогдол байна уу гэдгийг үнэлдэг. Яагаад 36 сартай хүүхдийг үзлэгт хамруулдаг вэ гэхээр энэ үед болохоор хүүхдийн сонсох, ярих, танин мэдэхүйн чадварууд бүрэн хөгжсөн байдаг. Үг холбож чадахгүй, нэг үгийн баялаг дутуувал хэл ярианы хоцрогдолтой гэж ерөнхийдөө тодорхойлно. Эцэг эх эмчид үзүүлэхдээ асуумаар юм байдаг штэ. Одоо тэгэхэд эмчээс би тэрийг асуух гэж байсан чинь мартчихжээ гэсэн бас тийм тохиолдол байдаг. Тэгэхээр энийг ээж аав энэ дээр тэмдэглэчих юм бол тэрийг эмч уншаад одоо нөгөө заавал тэр ээж ааваар асуухгүйгээр тэрэн дээр бас тайлбар өгөх ач холбогдолтой. Тухайн насанд нь таарсан зөвлөгөөний хуудас болгон дээрээ байж байдаг. Тэгэхээр яг тухайн насанд нь уншаад байх юм бол хүүхдийнхаа хөгжлийн хоцрогдлыг одоо зөв илрүүлээд эмчээс зөв зөвлөгөөгөө авч чадах ач холбогдолтой юм аа. 0 буюу нөгөө гол чонооноос дээшээ байна уу, доошоо байна уу гэдгээсээ шалтгаалаад өсөлт хоцролттой юу, тураалтай юу гэдгийг ээж аавууд энэ өсөлтийн графикаа хараад үнэлчих боломжтой. Тэгэхээр энэ дэвтрийг ингэж зөв хөтөлж хүүхдийнхаа дэвтэртэй сайн танилцсанаар хүүхэддээ илрэх хөгжлийн бэрхшээлийг, хөгжлийн хоцрогдлыг эрт үедээ мэдэх онцгой ач холбогдолтой дэвтэр юм аа. Эцэг эхчүүд маань бол нэг зүйлийг одоо маш сайн ойлгох хэрэгтэй байна. За, хүүхдийнхаа хөгжлийг аюул сайн анхаарах хэрэгтэй. За, мөн эрт илрүүлэх тусмаа илүү сайн үр дүн гарна гэдгийг ойлгох хэрэгтэй. Ер нь бол хөгжлийн хоцрогдол гэдэг бол хөгжлийн бэрхшээл биш шүү гэж бас үүгээр дамжуулаад хэлье.